Үзэгчид ээ, та бүхэндээ Twin House Construction компани 77 эдийн дулаахан байр хотхоныг танилцуулж байна. Тэгэхээр хүмүүст нийтлэг тулгардаг асуудлууд байдаг. Танай хажуу талын айл, дээд талын айлаас дуу чимээ орох. За, дээрээс нь автомашины гараж хүрэлцэхгүй байх. Мөн хүйтний улирал ирж байгаатай холбогдуулан одоо өвлийн улиралд бас даарж хөрөх гэх мэтчилэн асуудлууд байдаг. Харин энэхүү асуудлуудыг бүгдийг шийдэж өгсөн дулаахан байр хотхоныг та бүхэндээ яг одоо танилцуулъя. Барилга боловсрол, барилгын материалын үйлдвэрлэл, зураг төсөл, хот тохичилт, ногоон байгууламжийн чиглэлээр орчин үеийн технологи нэвтрүүлэн байгаль эх дэлхийд ээлтэй хүрээнд үйл ажиллагаа явуулдаг Twin House Construction компани 77 айлын орон сууцны барилгыг та бүхэндээ санал болгож байна. Twin House Construction-ы барьсан дулаахан байр хотхоны эхний ээлжийн гээд улсын комисс аваад ашиглалтанд орлоо. А уг барилга бол газар хөдлөлтөөс хамгаалсан диафрагм хантай төмөр бетон каркасан барилга юм аа. Уг барилгын арматурыг Дахан болон Оросын арматураар арматурчилж, бетоныг нь бол суурь компани 300 маркийн бетоноор хийсэн. 24 см хөнгөн блокоор дүүргэн 15 см дулаалгын хөөсөнцрөөр ам дарж, эрлийн өнгөлгөөний тоосгоор гадна фасадыг хийсэн. Ханын нийт зузаан 55 см. Давхар хоорондын болон өрөө тасалгааны ханыг сүрхэг бетоноор хийсэн тул дуу чимээнээс бүрэн тусгаарлана. Барилга боловсролтын ажлыг тухай бүртэн мэргэжлийн байгууллагуудаар хянуулсан галын дохиолол болон домофон системтэй 38 машины хоёр давхар дулаан гараж, үйлчилгээний иж бүрэн төвтэй, хүүхдийн аюулгүй тоглоомын талбай, ногоон байгууламжтай. Улсын комисс хүлээн авсан долоон төрлийн нэгээс хоёр өрөө дулаахан, саруулхан, чанартай орон сууц ашиглалтанд орсон тул та бүхэн манай байрыг сонгон голомттой бадраагаарай. 41.7 м квадрат нэг өрөө байр 77 сая 900 мянган төгрөг. 45.8 м квадрат нэг өрөө байр 84 сая 900 мянган төгрөг. Хоёр өрөө болгох боломжтой. 42.4 м квадрат хоёр өрөө байр 78 сая 900 мянган төгрөг. 49.38 м квадрат хоёр өрөө байр 91 сая 900 мянган төгрөг. Орон сууц авахар төлөвлөж байгаа үзэгч та тав тухтай тохилог Twin House Construction компани 77 айлын дулаахан байр хотхоныг зориорой. Таны хайж байгаа байр энд байгаа гэдэгт итгэлтэй байна.